Ерхий боловсролын сургууль цэцэрлэгүүдэд тулгамдтай нэг гол асуудал нь ариун цэврийн өрөөний хүртээмж байдаг юм. Тэгвэл энэ асуудлыг шийдвэрлэх зорилгоор Улаанбаатар артери клубээ санаачлан ерхий боловсролын 40 гаруй сургуульд орчин үеийн шийдэлтэй 0 шүршүр бүхий халуун усны газрыг байгуулж өгөөд байна. Ерхий боловсролын сургууль цэцэрлэгийн хүрэлцээний асуудал үе үеийн засгийн газрын толгойн өвчин байсан. Жилд хэдэн арваар нь бүтээн байгуулалт хийж байгаа ч өнөөдөр ч мөн хүн амын өсөлтөд давж гарах байгаа нь үнэн лээ. Хэдийгээр улсын төсвийн хөрөнгөөр сургууль цэцэрлэгүүд барьж байгуулж байгаа ч хүүхдүүдийн хамгийн чухал зүйл болох ариун цэврийн өрөөний хэрэгцээ шаардлага хангалттай хэмжээнд хүрдэггүй байна. Тэгвэл Улаанбаатар Ротари клубын санаачлагаар нийслэлийн ерөнхий боловсролын 40 гаруй сургуульд ариун цэврийн өрөөг сайжруулах төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлээд байна. Сургуулийнхаа нөгөө хүүхдийн тоонд нь одоо тэр нойлын суултуурын тоо, шүршүрийн тоо нь одоо уг нь зөгцсөн байх тийм стандарттай байх ёстой. А тэгтэл л одоо манай өмнө баригдсан сургуулиуд нь одоо нөгөө нэг зайтгалаа байхгүй, анханасаа нойлгүй, анханасаа шүршүүргүй байсан. А түүнээс гадна одоо сүүлийн жилүүдэд сургуулийн ачаалал их нэмэгдээд сургууль одоо сул анги танхим гаргаж чадахгүй байгаа. А хэрвээ сургууль маань одоо цаашдаа анги танхимтай болох юм бол бид нэр шинээр бас энэ үйл ажиллагааг өргөжүүлж болно. Ер нь зөвлөлд бол цаашдаа шинээр сургууль барих юм бол одоо хүүхдийнхээ тоон тохирсон эрэгтэй эмэгтэй тийм ээ нойлтой усанд орох боломжтой биеийн тамирын одоо юуны танхимын хажууд ийм сургуулиудыг барих хэрэгтэй байж тасралгааны 5 минутанд одоо энэ сургууль дээр ихэд бол одоо 300 хүүхэд 40 ашиглана гэдэг бол бас л хэцүү шүү дээ тийм ээ. Энэ жилийн тухайд 6 сургуульд уг төслийг хэрэгжүүлсэн байна. Эдгээр төсөл хөтөлбөрт энэ жил 37,500 ам.доллар зарцуулжээ. Цаашид гэр хорооллын орчин нөхцөлд байгаа ариун цэврийн өрөөний төсөл шаардлагатай сургууль цэцэрлэг болон ахмадын асрамжийн газруудад ийм хүү төслийг хэрэгжүүлэх юм байна. Ялангуяа энэ гэр хорооллын сургууль цэцэрлэгүүдэд энэ дүүшний асуудал, усанд орох асуудал бол үнэхээр л чухал асуудал. Эрүүл ахуйтай холбоотой. Тэгэхээр өнгөрсөн жил Ротари клубийнхан бидний санал тавиад аль сургууль дээр хийх вэ гэдээ бид бас энэ гэр хорооллын нэлээ хүүхдүүд сурдаг сэтгэмж зохицуулбарыг сонгосон байгаа. Тэгэхээр энд бол одоо хүүхдүүд маань бас ээлжлээд усандаа орох, за орчин үеийн бас шаардлага хангасан сайхан нойлууд тавьж өгсөн. Тэгэхээр энэ өөрөө жижиг төсөл юм шиг боловч их том ач холбогдолтой төсөл байгаа. Халдвар төвчнөөс сэргийлэх, энэ хүүхдүүдэд одоо сонирч боловсон байх зүйлийг заах гэ. Тэгээ өнөөдрийн байдлаар сэтгэмж сургууль дээр 40-р сургууль дээр бас хийгдэж байгаа. Улсын хэмжээнд ерхий улсын сургуулийн сурагчдын ихэнх нөгөө орнуудагт за төвсүүрэн газар руу Улаанбаатар хотын дийлэнх мөн л гэр хорооллын орчинд сурч хүмүүжж байдаг лээ. Үүнээс шалтгаалan гэр хорооллын бүсэд сурч байгаа сурагчдын ариун цэврийн асуудал нэг том бэрхшээл болж байгаа учраас шинээр баригдаж байгаа сургууль цэцэрлэгүүдэд усанд орох зориултын өслийг нь бүрдүүлж хүрэлцээтэй тохилог нойлоор хүртэл хангах нь шийдэх ёстой дараагийн чухал асуудал болж байгаа юм байна.